Сквадр дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал нь орон нутгийн сонгуульд 35 төлөөлөгчтэйгээр иргэдийн хяд тух хаалт болон ажиллаж байна. Бид нэвтрүүлэгтээ цуурлаар төлөөлөгчтэйг оролцуулан тэдний хийсэн ажил, хийх ажлын төлөөлгөөг танилцуулж байгаа билээ. Энэ удаагийн дугаарт Сквадр дүүргийн 2-р хорооны төлөөлөгч мөнхтөлийн төсөл төлөөлгөөг танилцуулж байна. За, би бол өөрөө 2-р хороонд өссөн хүн байна. Тэгээд энэ хавийнхаа орчныг бол маш сайн мэднэ. Зүгээр л иргэд одоо ялангуяа энэ орон сууцны хороол донд бол тав тухтай амьдрах, аюулгүй амьдрах ийм орчин шаарлагдтай байгаад байгаа. За, тэгэхээр ер нь бол Улаанбаатар хотын жишгээр маш их хэмжээний за зөвшөөрөлтөө зөвшөөрлөгөө тийм ээ иргэдийн одоо санаа бодлыг сонсоогүй маш олон барилгачил явагдсан байдаг. За, манай хорон дээр чсэн бас энэ зөвшөөрлөгөө баригдсан, дутуу баригдсан. За, тэнд бол ингээд бараг 10 жил болж байгаа ингээд балгас ингээд энэ чигээрээ зөвшөөрлөгөө баригдсан учраас ингээд байж байгаа жишээтэй. Тэгэхээр нөгөө иргэд маань тав тухтай одоо гадаа тоглох, алхах, хүүхдээ салхилуулах ийм л одоо орчин бий болох шаардлагатай гэж ийм уриатайгаар бол 2020 онд бол нэр дэвшсэн байна. Сквадр дүүргийн 2-р хорооны хувьд нэг л ерөнхий боловсралын сургуультай. Хамран сургах тойргийн хүрээнд тус сургуулийн ачаалал нэмэгдснээс өргөгдөх шаардлага тулгарсан. Иймээс төлөөлөгчөөр ажиллах хугацаанда сургуулийн өргөдгөлийн асуулын араас тууштай хөцөлтгөө хэллээ. Манай 2-р хороонд бол 31-р сургууль байрладаг. Гэхдээ манай дүүргийн хорооны харьяа хүүхдүүд бол 31-р сургуультай явдаг. Гэхдээ 31-р сургууль зөвхөн 2-р хороо биш, 1-р хороо, 3-р хорооноос хүүхдүүд бас харьяалан байдаг учраас бас ачаалал нь бол ер нь бас хотын сургуулиудын адил бол ачаалалд илтгэх байцаа. За, харах юм бол та хэд мань харах юм бол энэ хуучин загварын тийм ээ жишг осны хуучин загварын байшин байгаа. Энийг бол яаралтай өргөдөх, шинчлэх, за магадгүй би энэ бол давхар нэмэх бас боломж байгаа харагдаж байгаа. 31-р сургууль маань бол бас нэлээд хуучцсан, сантехникуд нь байнга эвдэрдэг, цахилгаан монтажууд нь байнга эвдэрдэг, байнга юм зовлонтой жил болгон гэдэг нэг засвар их шаардлагатай юм болоод байдаг. Тэгэхээр энийг бол нэлээд томоохон одоо шинжилгээ хийх юм шаардлагатай байгаад байгаа маа. Нөгөө талаараа хотын төвийн байршил, газрын маргаан зөвшөөрөлгүй гараашин асуудал тасрахгүй. Иймээс зөвшөөрөлгүй хотын өнгө үзэмжийг дордуулж байгаа гараашуудыг буулгаж, ногоон байгууламж барих чиглэлээр холбогдох газруудад хүсэлтээ хүргүүлжээ. Ялангуяа энэ 31-р сургуулийн зүүн талын гараашууд байгаа. Ингээд нэг нарны замтай ингээд холбогддог. За, энэ гараашуудын бол ихэнх нь бол ерөөсөө ашиглахтаа байцсан гараашууд байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бол нөгөө хүүхдүүд маань нарны замаас ингээд 31-р сургууль руу орж ирдэг зам. За, ингээд шууд 200 мянгад руу холбогддог энэ явгууны зам байгаад байгаа байхгүй юу? Энд бол нэлээд маш их хог ихтэй, за архитл ихтэй, одоо архитны шилний хог маш их байдаг. Ашиглахтай байцсан гэдэг утгаараа энийг бол ингээд хамгийн түрүүнд бол эхний ээлжинд буулгах юм өсөлтүүдийг бол өгсөн байгаа. За, тэгээд энэ жилийн бас нийслэлийн төлөвлөгөөнд бол орч хаа гэж нэтж байгаа. Оны өмнөхөн 2022 оны Сквадр дүүргийн төсөв батлагдсан. Энэ онд 2-р хорооноо хорооны байр, өрхийн имлэг цагдаа, иргэний танхимын байранд төсөв хуваарлагджээ. Энэхүү байр ашиглалтанд орсноор иргэд нэгд ороос шаарлалтаа бүх үйлчилгээг авах давуу талтай. За, манай хороон дээр бол төсвөөс бол хамгийн том хөрөнгө оруулалт нь бол манай хорооны барилга байгаад байгаа. За, одоо бол манай хорооны одоо засаг даргын ажлын алба бол одоо түрээсээр нэг орцны одоо хуучин айл байсан газар тийм ээ одоо байдаг. За, энийг бол шийдэх гээд одоо барилга нь бол эд явагдаж байгаа. Нэлээд дээр үйс ингээд тодорхой төсөн суугдсан байсан боловч ингээд газар нь өөрчлөгдсөөр хагаад за төсөн нэмэгдсээр хагаад ингээд маш олон жил бол хороо нь манд барилгагүй яваад байсан. За, хороо манай бас иргэдийн нийтийн тахин байдаггүй. Ингээд цогцоор нь шийдэх асуудал бол ингээд төсөв дээр ингээд суудсан байгаа. Тэгтээ нөгөө хамгийн том хөрөнгө оруулалтын ажил бол манай хорооны ажлын нэг үеийн үйлчлэгэний барилга одоо байгаа. Төвний үндсэн мэрэгжил зах зээлийн шинжээж имиж нутаг дэвсэрийнхээ давуу талыг хотын төвийн А зэрэглэлийн бүс МДЭЖ орсон суугчид ая тухтай амьдрах ёстой. Үүнийг нь бүрдүүлэхийн тулд төлөөлөгчд иргэдийнхээ санал бодлыг дээш нь тасралтгүй уламжилж түүний төлөө хөөцөлдөх ёстой гэлээ. За, иргэдийн төлөөлөгчдгээр яг нэрэн дээр нь ч байгаа те иргэддээ төлөөлдөг хүн байгаа даа. Тэгэхээр тухайн сонгогдсон тойргийнхаа иргэдийнхаа дуу хүслийг хүсэл одоо санал гомдлыг нь бол маш байнга нээлттэй сонсож авах шаардлагатай. За, тэрийг нь зөвхөн газарт нь уламжилж өгөх шаардлагатай. Ийм хүн гэж ойлгодог. За, нэг хувь төлөөлөгч бол төдийлөн одоо төсвийн ч юм уу эрх мэдэл бол байхгүй хэдиж өөрийнх нь дуу болгоо төлөөлөгчийнхаа бас нэрээ ашиглаад, албан тушаалаа ашиглаад, албан бланка ашиглаад бол тодорхой өргөдөл гомдлыг нь албан бичгээр өгөхөд бол иргэн хүн дангаараа хандснаас илүү бас
төрийн байгууллагууд ч юм уу ямны албан байгууллагууд бол хүлээж авах илүү хандлагатай, илүү шуурхай хариулт хандлагатай байдсан байна. Засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулга энэ оноос хэрэгжиж эхэлж байна. Энгэснээр төлөөлөгчдийн хуралдаж оршин суугчдийн санаа бодлыг уламжлах тоо олширно. Нөгөө талаараа дүүргэдэх эдийн засгийн асуудлаа дотооддоо шийдвэрлэх боломж нэмэгдэх давуу талаа хэмээн харж байна. Нэгжийн тухай хууль гэж ярьдаг юм аа. Одоо бид баг үндсүүд гэж ярьдаг. За энэ жил бол одоо шинжилсэн нэмэлт шинжилсэн найруулгаар бол 30 төгөлдөр болж эхэлж байгаа. Гэхдээ маш олон дагалтдах журмууд бол одоо их хурлаас ахуулаад нийслэлийн иргэдийн хурлаас бол батлагдах шаардлагатай байгаа. За энэ хуулийн бий бол гол давуу тал нь юу гэж харж байгаа вэ гэхээр за дүүрэхт бол нэлээд санхүүгийн эрх мэдлийг бол нэлээд шилжүүлж байгаа юм тийм ээ. Зөвхөн одоо улсын засгийн газраас маш хэмжээний Улаанбаатар хотын асуудлыг шийддгийг нь нийслэл рүү тодорхой хэмжээ шилжүүлээд за дүүргийн хорооны асуудлыг хүртэл ингээд нийслэлээр шийддэг байсныг нь нэлээд төсвийн эрх мэдлийг бол дүүрүүлгээр шилжүүлээд ингээд санхүүгийн бий даасан байдал бас тодорхой хэмжээ нэмж байгаа гэж харж байгаа. Тэгэхээр тэр хэмжээгээр одоо нөгөө дүүргээсээ сонгогдсон дүүргийн иргэдийн төлөөлөгчдөөрөө дамжуулаад яг иргэдийн дуу хүсэл хоолоо маань илүү хурдан одоо төсвийн бодлого одоо дүүргийн бодлого болоод явах юм боломжтой болж байгаа гэж харж байна.